Хүмүүр дамжуулж ийж энэ монголчууд ч бол магадгүй швейцараас ч одоо эртний энэ арга утгын хамгаалалттай хүн болгон орон эх орнохоо төлөө амиахуд байлин ийм ард түмчин энэ монголчууд байсан юм байлаа шүү дээ. 10-ийн зохион байгуулалтаа 10 өрх одоогор бол АК-га хамдаа өлөгдсөн байх нь шүү дээ. Үнээс юу хамнаас өлөгдсөн. Хамгийн толгойноос өлөгдсөн. Тэр үед бол тэгээд сам саадаг одоо юу байдгийн ном сум саадаг одоо сэлэм бомба бүх юм. Тэгээд одоо жилдээ бол хэд хэдэн удаа ан ав тэр орны утгын хамгаалтын бидний одоо энэ хийгээд байгаа энэ сургалт мургалт бүх юмнуудыг чинь явуулдаг. Тийм одоо тогтолцоотой байсан ийм ард түмэн шүү дээ. Тэгэхээр тэрний чинь үндэс нь бол 93 наадам чи одоо өнөөдөр хүртэл ингээд үлдчихэд энийг ард түмэн чинь тойроод бажигнаад байгаа байхгүй юу? Одоо тэр орон нутгад ингээд зэрэг иргэний маягийн ийм зохион байгуулалт хийхэр зэрэг нөгөө дарга нар чинь хийхэд дахиж очиод баяхан ирээ хувцстай дакваад тэгснэ доогуура бүрээд гуталтай яваад за